2008 онд Бээжингийн Олимпиас монголчууд 44 жил хүлээсэн алтан медальтай мөн Монгол зооны бахархалт хүүтэй болсон. Эвнэгдлийн бэлэг тэмдэг болсон Олимпийн тэнгэрт Монгол улсын төрийн далбаа нэмэрсний дараагаар Монголын хүү дэлхийн хүү болсон юм. Тэрээр дараагийн Лондонгийн Олимпиад мөн адил амжилт гарган эх орон ард түмнийхээ итгэлийг хариулсан. Энэ удаад ч Риогийн Олимпиад хүч үзэхээр ирэх авсан бөгөөд бэлтгэл сургалтаа алдагдуулахгүйгээр мэрэсээр явна. Олимпиад 3 удаа зодоглоно гэдэг хэр баргийн тамирчин хүнээс гарчдаг амжилт бишээ. Түүний урсгаж буй хөлсний дусал бүрт үн цэн оршиж байгаа. Дахиад ч Олимпийн тэнгэрт төрийн дулаа ашиглуулахын төлөө тэрээр тэмцэж явна. Бэлтгэл бол хүнд бэлтгэл байсан. Яг тэр нэг хуварийн дагуу 7 өнөختө нэг удаа дайралтанд ордог байж байгаа. Тэр дайралт буюу одоо ачаалттай бэлтгэл. Өнөөглөөний бэлтгэл тэгж таарсан. Учир нь жоох ядарлаа. Агаар гоё Баянгарт өнөөдөр ингээи хоёрт баг бэлтгэл хийж байна. Тий, өнөөдөртөө нэлээд Баянгар аймагт ирээд 3 дахь бэлтгэл хийж байна. Маш сайхан өглөө болж байна. Өнөөдөр ямар төлөвлөсөн ажил? Өнөөдөр сторгийнхаа хүмүүстэй уулзалттай байна. Тэг шин одоо цэцэрлэгт эвднэгдлийн цэцэрлэгт төрөлөндөө хүмүүстэй уулзч байгаа хүмүүс сэтгэл өндөр байна. Нар хур тэгшэрсэн энэ хүү өдрүүдэд Олимпийн авраг маань Баянхонгор аймагт ажиллаж иргэд сонгогчдтойгоо уулзж байгаа. За энэ хүү ажлынхаа завсраар Баянхонгорын жудогийн залны бэлтгэлээ хийгээд авлаа. Баянхонгор аймгийн жудогийн багш аврагын бэлтгэлийг хараад бэлтгэл сайтай Олимпиад зодуулахад билээ хэмээн хэлсэн юм. Авь одоо өөрөө бас олон ус шүгч. Сая одоо барилдаан дээр бол шүүлтэй одоо юу ер нь бэлтгэлчтэй харлаа. Аврагын бэлтгэл бол ер нь бол эрчтэй хүчтэй. Ер нь бол формондоо бол байна. Юу гэдэг бол бэлтгэл сургалт бол ерөөсөө тийм солирсон байдлаас ахгүй. Яг хуучин одоо шигшээ бүгд ямар бэлтгэл сургалт ээ. Бэлтгэл сургалт бол ер нь садлагдаагүй яг хэвийн темпэд явж байна. Хонгор нутгаар агуулсан дөрвөн тамирчин энэ жилийн Риогийн Олимпиад зодглож байна. Энэ чухалаараа Баянхонгорчууд Олимпийн аврагтай болох боломж энэ жил их байгаа юм а. Шижгэнсэн залуус өнөөдөр бэлтгэл сургалтаа хийсээр байгаа. Удахгүй болох Олимпиад дээлийнхэн захыг мушгих тамирчтай жудо бүхийн холбооны ерөнхийлөгч энэ хүн нэрлэж байна. Порамгас 3 тамирчин Риогийн Олимпиад орно. 48 кг жин Баяовал сумын уран цэцэг. Дэлхийн авраг Монгол улсын гавьяар тамирч. Олимпиад 2 удаа орох гэж Баянхонгор. 60 кг жинд Хүрээмарал сумын харьяа Цогтбаатар гэж олон улсын хэмжээний мастер залуучуудын дэлхийн аврагын хошоо мөнгөн медаль 20 настай юм гялалдсан хутганы ер шиг сайхан хүүхэд байна. Хүрээмарлынх. 73 кг жинд Өлзөйтийн Ганбатын Одбаяр гэж хүүхэд байна. Азийн аврагаас мөнгөн медаль авсан цаахан даруухан бэрдэ маш ухаантай барилддаг юм өгдөг. Дээр нь дөрөвдөг нь хэм билээ. Баянгар аймгаас нэр дэвсэж байгаа манай Төгсөн Баяр. Хасах 100 кг хэмжээнд Риогийн Олимпиад зодголно. Залуу халуунаасаа спортод зориулж яваа Монгол улсын бахархалт тамирчин энэ жил сүүлийн Олимпиадад хүч үзэхээр ийхүү бэлтгэж байна. Харин тэрээр цаашдаа төмнийхөө төлөө төр түшилцэхээр зориг шулуутсан бөгөөд Монголоо гих зүрх сэтгэлтэй хүмүүсийн багт нэгдэн Баянхонгор аймгаас их хурлын сонгуульд нэр дэвшсэн. Хонгор нутгийн ард түмэнч хүүдээ итгэдэг тухайга хэлээд сонгуульд Олимпиад аль алинд амжилт гарганаа хэмээн бүрэн итгэж байгааг хэлээд амжилт хүсч ирүүлээ хариулсаар байна. Байна нүгэдэл Монгол төдийгөө дэлхийд даа.